За эцэгчүүдтэй энэ өдрийн мэд хүргэе. Миний өгөх өнөөдрийн зөвлөгөө бол ихэр хүүхдүүд ижлэхэн хүүхдэд сэдвэр зөвлөгөө өгөх гэж байна. Танай гэрт ихэр хүүхдүүд байна уу? Эсвэл ижлэхэн ойролцоо насны хүүхдүүд байна уу? Тэдний заримдаа тоглоомоо булаацалдах, эсвэл одоо бие биенээсээ авах гэж оролдох, ойлгох нь тань төвөгтэй мэд санагдчихэв л анхаарлаа нээшээ хандуулаарай. За яагаад хүүхдүүд ихэр хүүхдүүд хоорондоо юмаа булаацалдаж муудалцдаг вэ гэхээр тэд өөрийнхөө зан аран шиг удирдах энэ насанда арай чадаагүй сул байдаг. Өөр хэлбэл сэтгэл хөдлийн тарих буюу дунд тарихаараа илүү одоо асуудалд ханддаг. Яагаад ойлоод байгаа, яагаад би энэ зүйлийг авмаар байгаа гэхээ учир шалтгааныг бас заримдаа ойлгоггүй байх. Жишээ нь дэрэс нь болоод тэгэхээр өмнө нь одоо төрүүлээд юм алдах ч гэдэг юм уу эсвэл одоо тоглоомоо булаалгах юм бол эрх мэдлээ алдчихж байгаа юм шиг санагддаг байх нь л дээ. Тэгэхээр энэ тохиолдолд ер нь альва зүйл дээр хүүхдүүд маань хоорондоо муудалцаад булаацалдаад ингэж байх юм бол эцэг эхчүүд бол дараах хэдэн зөвлөгөөнүүдийг бол бас анхаарч үзээрэй гэж хүсэх байна. Нэгдүгээр нь хуулингийн суулгаж байгаа юм уу эсвэл тэр муудалцаад байгаа ойролцоо насны 2-3 хүүхдэд суулгаж байгаа асуудлыг ярилцах хэрэгтэй. Яагаад ийм асуудал болоод байна? Тэр ямар одоо зүйлээс олж муудалцж байна? Тэр нэг гэр бүлд ямар одоо төвөгтэй байна уу? Эсвэл одоо ямар давуу талтай байна уу гэдэг. Тэгээд бас давуу талуудыг нь маш их хэмжээгээр олж хилдэх хэрэгтэй. Тэр ингээд эвтэй найртай тоглодог, заримдаа бол ингээд маш сайн ингээд эвлэрч хамтарч ажилладаг. Гэхдээ хаяа нэг ингээд ийм одоо муудалцах юм уу одоо зөрөлдөх тоглоомо булаацалдах юм асуудлууд гараад байна. Тэгэхээр энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх үү гэж өөртөөс нь гарцыг нь эсвэл одоо шийдлийг нь асууж ярилцах юм бол тэд бас өөртөө одоо би яагаад хаана ямар одоо алдаа гаргаад байгааг бас тэд бас ингээд ойлгох юм. За бас хин нэгэнд нь одоо чихэр юм уу нэг зүйлийг ингээд төрүүлээд өгчгөр оо надад төрүүлж өгсөн шүү гэдэг ингээд. Тэгэхээр энэ тохиолдолд одоо төрүүлж өгсөн гэдэг нь төрүүлж одоо илүү хайртай гэсэн үг бишээ. Илүү одоо чамд илүү дараагийн хоёрдугаар төгснөөрөө чамд бас энэ дутуу хайртай гэсэн үг биш. Маш одоо их хайртай, адилхан л хайртай. Гэхдээ энэ тохиолдолд ингээд зэрэг одоо ингээ өөх боломжгүй учраас тус тус нь ингээ өгж байгаа юм шүү гэдэг бас тодорхой хэмжээгээр тайлбарлаж явах хэрэгтэй. Мөн одоо энэ асуудлууд ямар нэгэн асуудал гэр бүлд гараад байгаа тэр төвөгтэй асуудлуудыг шийдвэрлэхийн тулд эцэгчүүд маань гэр бүлийн одоо хурал зөвлөгөөний хурлыг хийж болно. Жижиг ч хамаагүй одоо 2 настай бол 2 настай, 4 настай бол 4 настай хүүхдэд суулгаж яагаад аав ээж эмээ өвөө тойрч суулгаад гэр бүлд хэн л вэ тэр бүгдээр тойрч суулгаад за энэ 7 хоногт ямар одоо сайн зүйлүүд болов, ямар одоо бас шийдвэрлэх асуудлууд гарв, хэн одоо их сайн байсан, хэн одоо зарим зүйл дээр алдаа гаргасан гэдгийг ярилцсаж хагаад тэгээд ингээ гэр бүлийн хурлаар шийдвэрлээ. Тэр жижигүүдийн хаач гэсэн дуу хоолойг сонсож байгаа юм бол тэд нар яагаад бухимдаад байгаа, яагаад уурлаад байгаа, эсвэл яагаад баяр жаргалтай байгаагаа тэд нар бас ингээ чөлөөтэй илэрхийлэх боломжтой болно. Тэгэхээр одоо ихэр болон ойролцоо насны хүүхдтэй хүмүүс ингээд тэдний асуудыг зохицуулахад хэцүү байгаа бол энэ бол хэвийн л зүйл. Одоо энэ ертөнцид байж байгаа ихэр хүүхдтэй хүмүүс болон ижил насны хүүхдтэй хүмүүс тохиолддог шийдвэрлэдэг л асуудлууд өөрөө бас тодорхой хэмжээгээр одоо хүүхдүүдээсээ жаахан холдоод эмээ өвөөг нь харуулдаг ч юм уу эсвэл ах эгчээр нь өөр хүмүүст харуулад өөртөө тодорхой цагийг гаргаад тэгээ бас бодод тунгаагаад эргээд ингээд одоо гэр бүлдээ цагаа зарцуулах юм бол энэ одоо бас их танд их төвөгтэй биш санагдана. За энэ удаагийн зөвлөгөө бол үгээр өндөрлж байна. Хэрвээ танд ямар нэгэн асуудал гарах юм бол мэрэгжлийн хүмүүстээс хандахыг зөвлөж байна. Багш нар болон эмч сэтгэл зүйд бас хандж агараа. Ингээд хүүхдийнхаа бахархан дураах эцэг хэн байгаарэ гэж ерөөё.